дээр би нэг 2 гэж бичиж чагаад нөгөө гарчган дээр нь 2 гэж тавьсан юм шиг. Энэ дээр би алдсан байна шүү. За энэ 7 юу лээ 7 дахин сүнслэг амьдрал. Тэгээ өмнө 2 дугаар хичээл. За бүгдээрээ эргээд санацгаая. Тэгээ нэг тоонуудыг санаж байгаа тийм ээ. За тэр энэ болохоор чинь бид нар ямар санаа хаанаас авсан гэхээр Йошуа ном дээр Йошуагийн үед одоо болж байгаа үйл явдлаас бид нар сэтвэлсэн байгаа. Тэгээд бид нар Ирихүү Мосегийн үед ч тийм ээ. Тэгээд Ирихүү гэж нэг хотыг эзлэн авахын тулд Бурхны зааврын дагуу тэд үйлдэх ёстой байсан байгаа. Тэгээд нэгдгээс хагас өдөр бид нар Ирихүү хотыг ямар ч дуу чимээ гаргахгүйгээр нэг удаа тойрох ёстой байсан. Харин 7 дахь өдөр тэд 7 удаа тойрсны дараагаар маш чангаар эзэнд хандан хашгирахад эзэн тэр ханыг нурааж өгч байгаа хэвтлээд. Түүнээс тэнд ингээд нэг 2 сая гарan одоо хүмүүс хамтдаа хашгирахад тэр Ирихүү хотын хан нурсан гэсэн утгатай биш. Хүмүүс дандаа зарим хүмүүс тэгж бодох гээд байдаг. Юг энд ерөөсөө тийм ойлголт байхгүй. 2 саяараа нийлээ хашгирсан ч тэр зузаан тэр одоо том одоо хот өндөр тийм маш зузаан барьсан маш сайн бэхлэлт бүхий тэр хотын ханыг нурах боломж байхгүй. Харин Бурхан тэднэр дамжуулж хашгирахыг л өөрт нь хандаж хашгирахыг зөвшөөрсөн. Ингэхдээ тэднийг үнэхээр үүнд маш нухацтай хандаасаа гэж хүссэн учраас тэдэнд нэгдгээс хагас өдөр хүртэл Ирихүү хотыг нэг тойрохыг зөвшөөрсөн. Харин бүтэнсэн өдөр 7 удаа тойрохыг хэлсэн байна. За нэг жоохон багасгачаарай. Тэгээ нөгөө цуураа ямар ч хэрэггүй шүү заа. Цуураа ямар ч хэрэггүй. За тэгэхээр эндээс Бурхан одоо миний зүрх сэтгэлийг хөдөлгөхдөө тэд 7 хоногийн өдрүүдэд тийм ээ үнэхээр Бурханы тушаалын дагуу тийм ээ тэд үйлдэх хэрэгтэй. Ядаж нэг удаа үйлдэх хэрэгтэй байсан. Ядаж нэг удаа. Яг Бурхан юу гэж хэлсний дагуу үнийг хийх тухай. Харин эзний өдөр буюу тэр 7 дахь өдөрт бүр илүү ихээр бүр 7 дахин Бурханы одоо тушаалыг дагах хэрэгтэй болж байна. Тэгээ бид нар эзний өдрийг сахих тухай тийм одоо ойлголтын дээр бид нар одоо заримдаа бид нар ингээд бидэрт нэг ажил гарчлаа. Өнөөдөр цуглаанд явхаа болохоос тэхээ болохоос ингэхээ болохоос гэдэг тийм ойлголтыг энэ номлоор авч хайхыг үнэхээр хүсэж байгаа. Эзний өдрийг бид нар ариунаар сахих ёстой гэж Библиэлд хэлсэн байна. Тэгэхээр эзнийхээ өмнө өөрийгөө авчирч түүний таныг зогс гэсэн газар, байг гэсэн газар та байхгүй байх гэдэг бол таныг сүнслэг амьдрал руу хөтлөхгүй. Харин та эзний үгийг одоо тууштай дагаж бүр одоо ёсчлон ягштал биелүүлснээрээ та тэр сүнслэг амьдрал гэж суралцаж эхлэх болно. Тэгвэл өнөөдрийн одоо тавхандаа уулзах хэсгийн юм дид гарчиг бол ийм байна. Хамт уншины 2-3 өөрийнхийг бус өрөөлийнхийг уртал болгох нь гэж. За өнөөдөр би тавхандаа эсийн бүлгийн нөхөрлийн талаар ингээд нэлээд ярих ба. Тэрнээс өмнө би эзний өдрийн талаар заавалчгүй дурдах хэрэгтэй гэж бодож байна. Тэгээ бид нар оны эхэнд энэ ишлэгийг уншсан байна. Исая 58-ын 6-аас 12. Тэгээ нүгэл хилэнцийн хүлгийг мултлан буулганы оосрыг тайлан дарлагдстыг чөлөөлж, дарлагдагстыг чөлөөлж, альва буулгыг эвдэхийн тулд мацаг барилтыг сонгосон биш үү? Үлсгэлэн нэгэнтэй талхаан хуваа орон гэргүй ядуусыг гэртээ оруулан нүцгэн нэгнийг хараад хувцлаж өөрийн цусан төрлөөс нуугдахгүй байх ёстой биш үү? Тэгвэл чиний гэрэл өөрийн гэгээ шиг цацарч чиний эдгэрэлт үтэр түргэн болж чиний үнэн зөв өмнө чинь явж эзний цог жавхлан чиний арын хамгаалт болно гэсэн байна. Тэгэхээр энд нэг 2 зүйлийг маш ноцтойгоор хэлсэн байна. Нэгдүгээрт нь бидний мацаглан залбирж байгаа нь одоо та өөртөө нэг байшин савтай болохын төлөө мацаглах хэрэгтэй биш байхгүй юу? Та өөртөө нэг гоё сайхан машинтай болохын төлөө мацаглах хэрэгтэй биш. Энэ өөртөө юм наахын төлөө гэхээсээ илүү энд сүнслэг утга байгаа гэдгийг Бурхан энд маш тодорхой хэлсэн. Нүгэл хилэнцийн хүлгийг мулталж гэж. Тэгэхээр хэн нэгэн үнэхээр нүгэл хилэнцийн тийм хүлгэнд одоо хүлээсэнд ингэж байвал тэр түүний эсрэг залбирлаа мацаг барилтаа бид нар Бурханы өмнө тавьж мацаг барьж бид нар залбирлаар Бурханд хандах тухай ярьж байгаа. Тэр одоо хамаатан садан үр удмаар нь ингэж те одоо удмаар нь ингэж бас
хүлсэн тэр хүлгийг тасдахын төлөө, Бурхны хүчээр тасдахын төлөө, Бурхан түүнийг тасдаж өгөөч. Энэ одоо нүгэл хилэнцийн тэр буулганаас чөлөөлж өгөөч гэж Бурханаас гуйхын тулд мацаг барилтыг бид нар зориулдаг гэсэн утгатай. За хоёр дахь нь болохоор зэрэг бусадтай хуваалцах тухай ярьсан байна. Халамжийн тухай ярьсан. Бид тэр өнгөрсөн бүтэнсэ өдөрч гэсэн ярьсан байгаа. Тэгээ юу гэхээр бид нар за яг бид нар өнгөрсөн жилийн туршид одоо бараг 2 жил болох гэж байна. Тэгээ 2 дахь жил рүү орох гэж байна. Тэгээ бид нар өрнөөс гарах санхүүгийн эрх чөлөөнд хүрэх тухай бид нар зөндөө ингээл тэ хичээл ном сонсоод тэгээд амьдралдаа хэрэгжүүлээд маш их тууштай явж байгаа, маш их амжилт олж байгаа. Тэгээд өдрөөс өдөрт манай одоо сүмийнхний өөр ингэж багассаар байгаа. Энэ бол хэдэн мянгаар багасж байгаа сар болгон. За ингээд өргүү болт юм байж. Тэгээ үүний дараа ингээд өөртөө хадгаламж үүсгэнэ, хоримтлал үүсгэнэ. Тэгээ нөгөө мөнгө өсгөнө гэдэг талаар бид нар санаа тавьж эхлэх байна. Харин Бурхан тэр үед танаас асуугаад тэгээ хадгалах нь дээр өнө эсвэл хүмүүст өгөхөн дээр байна уу гэдэг танд сонголт өгвөл та алийг сонгох вэ? Тэрийг л Бурхан өнөөдөр хүсэж байна гэсэн үг байхгүй. Нэг их ингээл өчлөөн сайд өрхтэй тэрнээсээ нэг хүмүүс тусаадаг тийм хүн биш. Өөрт чинь байгаа ганцыг хүртэл хоёр хүнд хуваагаад өгч чадах тийм зүрхтэй байхыг Бурхан хүсэж байгаа. Тэгэхээр би юу гэж хэлээд байна вэ гэхээр бид нар яг энэ бусдад хайрыг хуваалцах гэдгээ бид нар нэгдүгээр өртөл болгодог тийм хүмүүс байх хэрэгтэй маа. Бурхан танд боломж өгч ивэл та хуримтлуул тийм ээ. Тэгээ дараа нь бас бусдад ингэжтэй бусдад тусал. Сүүлийн жилүүдэд ингээд одоо ямар нэгэн байдлаар нэг юм хүнд өвчтөй болсон хүмүүс одоо ингээд гадагшаа явж одоо янз бүрийн хагалгаанд орох, яаралтай одоо эргэтний одоо тийм донор хэрэгтэй болох нэтэрэ гэхэд ихэвчлэн тэдэнд нэг тэр хүнд зориулагдж байгаа мөнгөний одоо ханш бол нэг бидэрт айгүй ойлгомжтой байгаа шүү дээ. $50,000. Би Бурханаас заримдаа гуйдаг. Бурхан минь би пастор ч гэсэн та надаа хүсвэл маш их мөнгө өгөөч. Энэ үнэхээр өвдчгөө $50,000 цуглуулж чадахгүй байгаа хүнд ингээд би тусалцдаг нэг тийм хүн болчмоор ах юм. Тэгээ Бурханд ямар төлөвлөгөө байгааг би одоохондоо мэдэхгүй. Тэгэхээр Бурхан таныг амжилтанд хүргэх тусам та ингэж нэг тотгошоо өөрийгөө хомсон зөвхөн өөрийгөө бодсон хүн болж болохгүй нэ штэ. Тэгэхээр Библиэлд бидэнд юу гэж загч яах вэ? Та нар өлсгөлн нэгэнтэй талхаа хувааж, орон гэргүй ядуусыг гэртээ оруулан, нүцгэн нэгнийг хараад хувцлаж, өөрийнхөө цусан төрлөөс нуугдахгүй байх босуу гэж хэлсэн. Есүс бидэнд загсан байгаа шүү дээ. Нөгөө би өнгөрсөн бүтэн сайн өдрийн номлолын төгсгөлд би тааганд нэг хальт дурдсан байна. Есүс тэгсэд хожим бүх хүмүүс түүний өмнө цуглах үед баруун зүүн гарталдаа ингэж хүмүүсийг хуваах болно хоёр хэсэгт. Өөрийн баруун гарталд байгаа хүмүүстэй хандаж өгч хэлэх хөтер. Миний хайртуудаа. Та нар намайг үлсэж явхад одоо хооллож сангаж явхад та ундаалж шоронд байхад минь намайг эргэж өвчтөө байхад минь намайг асарсанд үнэхээр баярлалаа гэсэн. Нөгөө хүмүүс нь гайхна гэж аахгүй. Бид нар одоо л тантай ер нь бол уулзж байгаа шүү. Яг үндэ бол ингээд тантай бид нар уулзаагүй штэ. Хизээ бид нар тийм их сайн зүйл хийчихвэ Бурхан минь ямар ичмэр юм бэ гэд. Тэгсэн чинь Есүс юу гэсэн та нар миний дагалдагч нарын өчүүхэнд ч гэсэн тэгэж хандвал надад хийж байгаатай адилхан гэж хэлсэн ба. Нөгөө Териазо гэж байлаа шүү дээ тийм ээ Териаз. Тэгээд тэр хэдийгээр тэр хүн одоо нэг католикийн одоо нэг мөргөлтөн хүн боловч тэр хүн дэлхийд зүгээр энгийн нэг урд нь энгийн нэгэн одоо номлогч байсан. Дараа нь тэр үнэхээр маш том инх тайвны илч болж одоо энэ тэнд ихтгэл тавьдаг болсон. Тэр хүний нэг хэлсэн үг байгаа шүү дээ. Ямар шашинтай, ямар ч одоо нөхцөл байдалд байгаа хүний гараас би ингээд барихтаа би дандаа тэгж боддог гэжтэй. Тэр хүний дотроос тэр хүний гарыг барихтаа тэр хүнээс Есүсийн дүр төрхийг, Есүсийг мэдрэхийг би дандаа хүсдэг гэж. Хүн болгонд Бурханы Бурханы дүр төрхөөр бүтээгдсэн. Тэгэхээр хүн болгонд Бурханы тэр дүр төрх байгаа.
Харин хүмүүс нүгэл хилэндтэй алив нэг муу зуршилтаа автаад тэр замаас холдож гажиж явсан учраас өнөөдөр бурхан энэ хүний амьдралд байна уугүй юу гэж харахад хүрсэн баг. Харин Христээр бид нэр дахин олдсон бид өнөөдөр бурханы дүр төрх нь бидний дотор өдрөөс өдөр сэргээгдэж байгаа. Бид нар үнэхээр бурханы өмнө очихдоо тийм хэрэггүй, өөсөвгүй, тийм ямар согоггүй байхын тулд өнөөдөр ариун сүнс бидний дотор ажиллаж байдаг гэж Библи хэлсэн. Бидний зүрх сэтгэлийн хандлага дотор бид нар эргэн тойронд байгаа зөвхөн цуглааны анд нөхөд биш бидний амьдарч байгаа энэ газарт байгаа янз бүрийн тэр үндэстнүүдийн дотор ч гэсэн бурхан тэдэнд хайртай гэдгийг бид нар санаад энэ бурханы дүр төрхөөр бүтээгдсэн хүн шүү гэд тэр хүнд муу юм хийхгүй харин сайныг үлдэх тухай ярьж байна гэсэн. Тэгэх юм бол чиний гэрэл үүрийн гэгээ шиг цацарч чиний эдгэрэлд өтөр түргэн болж чиний үнэн зөв өмнө чинь явж эзний цог жавхлан чиний арын хамгаалт болно гэсэн. Тэгж байгаа хүн бол чангаарай мэн. За энэ ишлэг бол би 27 жил сонсож байгаа шүү дээ. 27 жил одоо Библийн янз бүрийн ишлүүд сонсоод ингээ уудаг. Дахин сонсдог таны өглөө уншсан ишлэлч бай яг одоо бурхан танд энийг дахиад ярьж байгаа гэдэгт үнэхээр итгэдэг хүн байна уу гэж. Байвал жоохон унтаа байдлаас сэрий амийн эдрээ жоохон цоглогсолтой юм чинь. Тэр жил нэг Монгол би үрдэнгээгээ цуглаанд байсан. Тэгээд манай Магдалины хэсгийнхэн тэгээд бид хэд нэг Мантийн шорон руу очиж тэнд бас нэг хүмүүс сайн мэдээ тарахын тулд нэгэнт дууны групп болсон хойно бид нар янз бүрийн дуу хоор бэлдээд ингээд тэгээ очиод концерт тоглохоор бид нар нэг нэлээд муу паз автобустай гарсан баг. Нөгөө автобус нь яг явж яснаа нэг гэрэл насгаа очив. Тэгсэн чинь нөгөө нэг юм цахилгаан одоо юуны моторын эргэлтэн дээрээс ч юм уу да нэг тийм цахилгааны дамжуулаад юу үүсгээд цахилгаан үүсгээд тэгээд нөгөө гэрлийн насаадаг нэг юм жижигхэн нэг юм сонин дөрвөлжин сорон шиг юм тэрэн бүр илэгдээд алга болсон учраас нөгөө юм гэрэл өгч чадахгүй. Машин бол ажиллаад байдаг. Хамгийн сонирхолтой яасан гэхдээ ингээ нэг хин нэгэнд нь гарч идэн байж таарсан. Тэгээ гарч идэнгээ ингээ нөгөө автобусны юун дээр ингээ барьцсан тэр чинь өвөл штэ. Тэгэл нэг урдаа байгаа юмаа мөрөгчихгүй шиг ингээл яваал яс. Тэгэл 2 цаг явж яснаа нөгөө юу тэгдэг штэ нөө жолооч. Би тэр нэг уулаа ерөөсөө 4 тарчлаа гэж байгаа. Яг л бид тэр замаа алдчихтэй. Нөгөө яг тодорхой гэрэл байхгүй. Тэгээд нөгөө гинт асуудал гарангууд айд сандарсандаа нөгөө жолооч маань яг юу хийх ёстойг мэдхээ болоод тэгээ мань хүний хувьд зам алдсан. Тэгээ бидний хувьд тэр тэнд шүн өнгөрөхөөс өөр арга болсон. Энэ л маш хүүтэн өдөр байсан. Тэгээд цас дарчихсан нэлээд зузаан цас дарсан. Ингээд автобуснаас буух шууд энүүгээр татчих байгаа байхгүй. Тэр юм бүслэгээр барагдаад. Тэгээд энд бид нар баахан тусламжийн хувцс ингээ авч явсан. Нөгөөтгнөөс ингээл октоодтай ингээл давхарлаад өмсгөөл тэгэл дээр нь баах ингээл хувцснууд тавиал нэг нэгнтэйгээ ойрхон ингээ суужаагаа. Тэгээ ирчүүд нь хоорондоо яриад за хэдүүлээ жоохон үүр цайх дээр дэгэ орох дээр тал тишээгээ яваад зам харьяа. Тусламж хэрэгтэй байгаа учраас. Тэгээ яванда нөгөө нэг машин чинь бүр нөгөө яхаа болцсон. Янз бүрийн юм ажиллагаа болсон. Тэгээд ерөөсө автобусаа унтраахаас өөр арга болсон. Тэгээ унтраагаад тэгээд шүнийг хүлээсэн. За тэгээд тэр үед чинь жоохон нэг ахсан маягтай явж исэн миний хувь жоохон нэг тийм дарамт байгаад байсан байгаа. Тэгээд бид нар энд ийм олуулаа тийм 30 хэдүүлээч явж ялаа. Олуулаа ингээд хөлдөөд өгчхүүдээ гэсэн тийм айдас. Тэгээд би ингээд сууж чадахгүйсэн. Тэгээд хаалга руу хараа зогссон. Тэгээд манай ийшээ суугаач ингээд нийлээ суул дулаахан штэ гэсэн би чадахгүй. Тэгээд би нэг юм богнохоо юм өмсчихсэн. Нэг амар даараал нэг юм давхарлаа дээр нь тавьсан. Тэгээд бурханд хэллээ. Бурхан минь ээ. Яг энэ харанхууд та бидэнд гэрэлгээгээ өгж байгаатай адилхан. Бидний залбиралд хариулаач. Бид нар яг яах ёстой. Энэ явж байгаа таны хүсэл муу юм бол та зам гаргаж өгнө гэдэгт бид нар итгэж байна. За тэгээд тэр нэг 2 цаг хүлээсний эцэст юу бас ихтэй ингээд яг үүр цайсан баг. Тэг хамгийн ихний туяа ингээд гал тусгадaltaй нэг одоо бүр ингээд нэг халуун илч мэдэрч штэ. Энэ хүүтэн хэвээрэл байгаа. Тэд нар ямар чухал юм бэ гэдэг мэдсэн.
Тэгээ бид нэр хажуугийнх нь уулыг даваад алхаад нөгөө ойр хавьд айл хунар юу байна вэ? Зам мам ядаж асуучих гэж бодоод явах санаатай. Уул даваад явсан чинь цас орж эхэлсэн байна. Тэгээд ингээд нөгөө жоохон нөгөө зузаан цасанд чинь алхаад ядраад нэг дөрвөн залуу дөрүүлээ цасан дээр ингээд хөвтөж амарч исэн байхгүй. Тэгээд би ингээд нөгөө сахин гүрдгэн дээр ингээд яаж байгаа унж байгаа цасан ширхгүүдийг би ингээд ажиглаж эхэлсэн чинь тэн дээр бууж байгаа цасан ширхэг болгон тис өөр хэлбэртэйсэн. Ширхэг болгоно нь өөр хэлбэртэй. Тэгээ яг тэр цасан тэр өөр хэлбэртэй цасан ширхэгнүүд миний зүрх сэтгэлийг яаж босгосон гэж энэ цасан ширхэгний ширхэг болгонд ингэж урлаж ийм нарийн хандаж чадж байгаа бурхан үүнээс илүү үн цэнтэй болох 30 хэдэн хүмүүс тэр ч одгоо сайн мэдээ сонсгоор хүлээж байгаа бүхэл бүтэн хор хангийн тэр 200 хэдэн одоо хоригдогч нарт тэд тэрийг харгалзаж байгаа офицерууд ч гэсэн сонсох хэрэгтэй. Тэр хүмүүс бурхан санаа тавихгүй гэж юу. Миний дотор нэг юм нэг маш хүчтэй нэг халуун юм ингээ босоод ирсэн баг. Тэр яг тэр бол миний бодлоор одоо эзний сүнс юм баг. Тэ. Маш их урам зоригтой болсон баг. Яг доктор ийм жижигхэн тийм одоо тэг цасан шиг зүгээр миний ханцуун дээр буугаал хайлах төдий түрхэн зүйлийн зургийн тийм жижигхэн цасан ширхэг болгонд бурхан маш их анхаарлаа тавьж маш их урнаар бүтээсэн байгааг харах юм бол өнөөдөр би тэр цасан ширхэгний хажууд бид нэр хэр зэрэг үнцэнтэй вэ? Есүс хэлсэн байгаа өнгөрсөн 7 хоног жоо би нэг дуу сонссон. Тэр одоо Монгол дээр ерөөсө орчуулагдаагүй л дээ. Одоо англиар тийм маш алдартай одоо хүндэтгэл мөрөглийн дуу байгаа. Тэдэлж байгаа байхгүй. Жирийн бяцхан тэр одоо хээрийн бор шувуунд тэдэнд бурхан эцэгчин санаа тавьшид нэг хоол ундаар тийчээдэг гэж. Тэгвэл тэр хитгэн зоосоор зарагддаг тэр бор шувуунаас та нар хавьгүй илүү үнцэнтэй биш үлөө. Тийм учраас та нар битгий санаа зов. Бурхан эцэгтэй итгэн найд гэж Есүс бидэнд хэлсэн байдаг. Өнөөдөр би та бүхэн ямар үгээр та бүхнийг урамшуулахыг хүсэж байна уу гэхээр бурхан таныг энэ газарт үнэхээр үн цэнтэй маш ашиг тустай тийм зүйл хийлгэхээр таныг энэ дэлхийд илгээсэн баг. Та түүнийг ихч бай, багч бай, ихтүүлсэн ч бай, янз бүрийн хэмжээгээр та түүнийг үйлдэж байхдаа бурханы нүдний өмнө эн чинь үргэлж үнэхээр маш чухал байдаг гэдгийг санах хэрэгтэй. Заримдаа бид нар ингээд за болио өнөөдөр хийгээд яах. Дараа хий. Болио хойшлуулъя гэдэг ингээд хойшлуулгүй байдаг. Хин нэг нь туслах ёстой боломжтой байсан туслахгүй ингээ өнгөрөөхтөө бид нар за дараа л болио гэж бид нар хойшлуулдаг. Гэтэл бурхан дараа нь биднээс асуувал яах вэ? Та одоо бусдад байгаа зүйлээ хуваалцсан өөртөө чинь ганцхан байгаа зүйлээ бусдад хуваагаад өгөхдөө бити харамсаараа гэж Библи бидэнд хэлж байгаа. Бурхан эцэгчийн та нарт санаа тавина гэдэгт харин итгээрэй гэсэн баг. Ингэснээр амьдралд чинь одоо чиний гэрлэгээ гэж хэлж байгаа байхгүй. Энэ зүрх сэтгэлж бай, оюун ухаанд ч бидний эргэн тойронд харагдахгүй байгаа ирээдүйн өдрүүдийн талаарх тэр санаа зовнилуудын тэр санаа зовнилын тэр харанхуй бурхны гэрэлд бурхны тэр ивэлээр гэрэл тусаж бидэрт бас тодорхой болох шүү. Тэгээ чи өвдвөл эдгэрэлт нь өтөр түргэн болно гэсэн баг. Маш сонин зүйл хэлж байгаа шүү энэ чинь. Тэгээ өвдөх юм бол эдгэрэлт нь өтөр түргэн байх болно гэсэн баг. Ашигтай. Чиний эдгэрэлт чинь өтөр түргэн болно гэсэн. Чиний эдгэрэлт чинь өтөр түргэн болно гэсэн. Манайха яадсан та нар? Дэндүү олон хэлээд байна. Одоо AC-гээ тавьчих. Чиний үнэн зөв өмнө чинь явж эзний цог жаглан чиний арын хамгаалт болно гэсэн баг. Алдаа дутагдлгүй хүн гэж байдаггүй. Гэтэ эзний өмнө яг зөв явахыг эрхэмлж байгаа нэг хүнийг бурхан анхаарлаа тавьдаг. Тэгээ үнэн зөв чинь өмнө чинь явна гэдэг нь тэр танд алдар авчирдаг баг.
Хүмүүс бид нар бусдад харуулахын тулд үйлддэг, харин Есүс бидэнд захиртаа та нар бусдад харуулахын тулд биш, эцэгтэй Бурханд харуулахын тулд та нар үйлдээрэй гэсэн. Хэрвээ чи эзнийг танд хэлсэн үгийн дагуу ийхүү үйлдэх аваас 9 дугаар эшлэл дээр тэгэхэд чамааг дуудахад эзэн хариулж чамааг хашгирахад би энд байна гэж айлтнаа. Хэрвээ та нар дундаасаа буулгыг зайлуулж хуруугаараа чичлэн зэрлэг балмад яриагаа болвол хэрвээ чи өлсөксдөд өөрийгөө өгч зовгсдын сэтгэлийг цатгавал чиний гэрэл харанхууд мандаж чиний бүрхэг бүүдгэрн хүртэл үд дунд мэт байх болно гэж хэлсэн. Хамгийн хэцүү хүнд үед чинь хүртэл бусдад сургасаар, тунхагласаар байх болно л гэсэн утгатай. Хонконгийн 5 дахь луу гэж нэрлэгдсэн нэг залуу яг хормынхаа өдрөөс эхлээд хамрынх нь угаар ингээ өвдөж эхэлсэн байна. Хэдхэн сарын дотор тэр хүн энэ хамрын хөндийн тэм өмнө гэдэг өвчнөр өвцсөн учраас тэр канонд тоглож байсан, алдаршиж эхэлж байсан тэр сайхан үзэсгэлэнтэй царай хэдхэн сарын дотор байхгүй болсон байна. Эхнэр нь бол цуглаанд нэг хэсэг явж байгаад тэгээд ерөнхийдөө урлаг уран сайхан нэг загвар өмсөгч хичээлээ нэг эмэгтэй урлаг уран сайхан гэж яваад цуглаанд явах нь ховордсон байсан тийм үе. Тэгээд тэр хоёр танилцаад залууч маш хүнэн сэтгэлээсээ эмэгтэйд хандаж ойлаа хормоо хийгээд маш их аз жаргалтай байх төрөд миний энэ хамрын угаар өвдөд энэ ал галт гисэн баг. Тэрс хэдэн сарын дараа тэр нэг нүд нь аль хэдийн ингээд энэ ямарч булчин байхгүй юм чинь цагаараа идэгдээд ингээд дотоороо идэгдэсээр байгаа тийг насурсан байхгүй. Нүд нь зүгээр ингээд унтсан байгаа байхгүй ингээд нэг харцсан. Булчин чинь ингэж бид нар яаж яддаг штэ. Ингээд нэг дэшээ унтсан нэг нүд нь юм харахгүй. Тэгээд тэр хүний хамар гэж ингээд сүлдө унаад тэгээд нүүр бол ингээд бэлцээсэн юм сонин идэ бээр ингээд цаанаас нь харагдчих. Тийм хүн болж хуурсан. Тэгээд явж чадахгүй. Тэгээд тэрэгэн цэр дээр суусан. Харин тэр хүн хамгийн сонирхолтой нь өөрөө яг тийм өвчнөр өвдчлөө гэсэн тэр өдрөөс Христэд итгэсэн баг. Есүс хамгийн гол нь тэр хүнийг ерөөсөө эдгэгээгүй. Өчнөө хүмүүс тэр хүний төлөө залбирсан. Тэгэл яг буцаад яг хуучных шиг нэг алдартай од болоосоо гэж тэд нар бодоод залбирсан болооч хүн үнд нь хариулаагүй. Харин тэр залуу үнэхээр яг бурхантай уулзах үедээ нэг маш сонирхолтой тийм дуудлага авсан баг. Юу гэхээр би чамайг хэрэглэхийн тулд ийм бэрхшээл чамд зөвшөөрсөн гэдгийг өөрөө эхлээд тэрэнд итгээгүй байгаа. Тэгээд зөвлөгч пастораас асуусан. Нөгөө пастор ч гэсэн бас гайхсан байгаа байхгүй. Бурхан яагаад ингэж хийх ёстой юм бол би сайн ойлгохгүй байна гэсэн. Харин бурхан эхнэрийнхэн зүрх сэтгэлэгч бас бэлдсэн байна. Тэгээд яг нөгөө тэр хоёрт нэг тийм байдал нөгөө нэг бурхан яг тийм дуудлага өгсөн. Бурханы хайрыг түүний хүч чадал, үзэгслэн төгөлдөр байдал, яруу алдрыг та нар тунхаглахын тулд миний гэрч байх болно гэсэн тийм дуудлага авсан. Тэр хоёр ингээд сүмээс сүм ингээд юм цугласан хүн болгон руу очиж Христийн тухай тунхагладаг болсон. Өдрөөс өдөрт ингээд тэр залуугийн нүүр ялзран муудаж ирсэн. Эхнэр нь хажууд нь тэр чинь загвар өмсгч эмэгтэй маш үзэгслэнтэй эмэгтэй байж байгаа. Харин нөхрөөд ингээд төрсэн үзэгслэнтэй эмэгтэй. Нөхөр нь ингээд нэм хүж байгаа хүн баггүй. Тэгсэн чинь тэр яг нөгөө зөвлөгч пастор нь дараа нь тэр залуугийн талаар ном бичиж байхдаа бас тэр нэг канон дээр баримтат канон дээр тэгээ хэлсэн байсан. Ялзрам муудж байгаа түүний тэр аимшигтай аимшигтай тийм дүр төрх дотроос тэр Есүсийг ярих үед би ингээд Есүсийн дүр төрхийг харж ирсэн гэж байгаа юм. Тэгтэл нь Есүсийг ярьдаг. Тэр ингээд ярихаараа түүний нөгөө нэг ажиллагаагүй болсон нүднээс нь нулимс гардаг. Тэр Есүсийн тухай ингээд ярихаараа үнэхээр яг тэр ямар ч зовлонгүй хүн. Харин Есүс рүү удахгүй очих байгаа хүнийг дүр төрхийг тэд нар хардаг байсан. Тэгэхээр тэр хүний амьдралын тэр хүнд өдрүүдэд хүртэл бурхан түүний амьдралын тэр зовлон бусдад гэрчлэл тэгээ бусдыг бас Христ рүү авчрах тийм авралын үйл ажиллагаа болгож ирсэн тэр явдлыг нь харах юм бол өнөөдөр энэ Библийн энэ үгтэй яг таарч байгаа. Чиний бүрхэг бүүдгэр нь хүртэл үд дунд мэт байх болно. Үд дунд ямар байдаг вүлээ? Гэрэл гэгээтэй байх бол. Нар орой дээр гарсан учраас сүйдэрч баг тоотоо харах байх бид нар. Та
таны эргэн тойронд өнөөдөр бүх юмс ингэ нэг болохгүй болоод иргэцэн таны амьдрал өөрөө болохгүй байгаа. Тэр үед ч гэсэн Бурхан өөрийнхөө хүч чадлаар танд туслаж тэр өөрийнхөө хэн болохыг бусдад танаар гэрчлүүлэхийг хүсэж байдаг гэдэг би таныг битээ мартаасаа гэж хүсэж байгаа. Ихэхдээ бидний амьдралд асуудал тохиолдонгууд өөр дөр анхаарал тавиад та яагаад миний амьдралд ийм хийж байгаа? Та ийм хийх зохисгүй гэсэн маркаар бид нар Бурхантай ярьдаг баг. Гэтэл Бурхан үүнийг үйлдэх хэрэгтэй юу? Үгүй юу гэдэг асуулт байна шүү дээ. Тэр таны эзэн мөн үү үгүй юу гэдгээс эхэлнэ. Хэрвээ тэр таны амьдралын эзэн муу юм бол та түнд ингэж хэрэг хэлнэ л гэсэн үг байхгүй. Нөгөө аава та намайг ашиглаач гэдэг шиг. Бурхан минь миний амьдрал бол таних. Та надаар дамжуулж юу хийхийг хүсэж байгаа? Түүнийгээ хийгэрэй гэж та нэгэн залбирсан бол нэг өдөр Бурхан таны амьдрал яг таны хүсээгүй хүлээж байгаагүй бодож төлөвлөөгүй тийм зүйлийг хийгээд эхлэхэд та гайхах хэрэггүй. Нэг зүйл битгэхээс гэж Бурханы хийж байгаа ажил нь төгс юм аа. Тэр үргэлж бодсон байдаг. Тэр үргэлж төлөвлөсөн байдаг. Тэгээ эцэст нь тэр маш сайнаар дуусгадаг. Тэр залуу нас барсан. Айл дээр одоо 30 гаруй жилийн өмнө нас барчихсан. Гэхдээ тэр залуугийн сайн мэдээ тараснаас болж маш олон хүмүүс Христээр ирсэн байгаа байхгүй. Нөгөө нэг гэдэг нэг бүр төрхтөө ингээ те гар хүлгүү төрцөн залуу байдаг шүү дээ тийм. Тэр залууг жоохон бахт нь түүнийг харж байгаа хүмүүс бүр эцэг их нь хүртэл энэ залуу энэ дэлхийд маш олон хүмүүсийн амьдралд одоо нөлөө авчирна гэж юусэн бодог байх шүү дээ. Тэгээ өнөөдөр өчтөр би хөргөчний араар ингээд нэг юм идэх дуртай манго жимсаа унгаачихгүй. Бөөрийнхий гэдгийг мартаад тавьчих өгрөөж яашаа үнэ. Тэгээ дотроо ингээд баахан юмтай тэгээд хүнд хөргөчийг би өчтөр манад нэг залуучууд ирэхээр тэднэрээр ингээд хөдөлгүүлж гисэн мартчих. Тэгээ би өглөө яалж явахгүй энэний араар орсон юм авахгүй бол амтэн цуглар нь янз бүрийн болонд би бас нөгөө мангого олж авмаар шүү дээ. Тэгээ би нөгөө хөргөчөө ингээд наашин жааш нь хөдлөж жагаад нилээн гаргаж аваад тэрүүгээр ингээд манаа нөгөө жоохны ингээд оруулаа шидсэн амар олон юм олдог ба шүү дээ. Тэн дотор олсон тэр доогуур шидсэн юмнууд нэг би баг 10-аад юм олсон. 10-аад юм олсны 2 нь 3 нь нэг дэмий юм байсан байхгүй. За нэг нь манго, нэг нь үсний болт, нөгөөх нь нэг юм хүүхдийн машин. Нөгөө 7 нь бүгдээр нөгөө эзний үг битсэн тийм одоо наалтууд байсан хөргөчний наалтууд. Ээлж дараагаар нь аваад хараад наагаад аваад хараад уншаад наагаад ингэсэн. Нэг юм нэлээд том юм хөргөчний тийм наалт би олсон. Тэгээ нэг сүмийн урай үгээс. Тэгээ тэр сүм тэр жил одоо энэ чинь баг 10 жил өнгөрч. Тэр жил өөрийнхөндөө тэгж урайлж ирсэн маа. Ийм vibrant life танд байх хэрэгтэй гэж. Vibrant гэдэг чинь чичиргээ шүү дээ. Таны явж байгаа тэр нүргэн чичиргээнийг тэ хаваарын чи хүн мэдчих хэрэгтэй байхгүй. Манай дээдлийн айл бол нэлээд хүнд жинтэй хүн багш байгаа байхгүй. Тэгээд хамгийн гол нь хөрхий бас шүн яг турах гэж оролддог юм шиг байна. Тэгээд бид нар яг унтах төхөөд ирэх үед л ингээл жигд хэмжээтэйгээр ингээл дүв гэл. Эхэндээ бид нар гайхаад энэ шүн мужаа хийдэм болов. Тэгсэн чи яалч яахгүй юм гүйлтийн зам дээр гүгэд байгаа байхгүй. Тэгэл гантелментэл өргөж байгаа нөгөөдгөө шууд хайдаг. Доор нь хүн унтж гин гэж ерөөсө тоохгүй. Тэр хүнийг гүйж эхлэх үед бид нар энэ юу хийгээд байгаа юм болоо бидний анхаарлыг татчихсан шүү дээ. Тэгээд дараа нь бид нар энэ хүн чинь одоо тасгал хийгээд их л завгүй хүн байна даа гэл. Тэгээд удахгүй нөгөөдгөө гүүхэн зогсоол янгууд чинь нөгөө унтах байгаа хүмүүс бид нар чинь байрны өрөөндөө ороод ус асгаал те. Усаа гоожуулаад тэгэл усанд орж байгааг нь бид нар сонсогдож байгаа. Тэгэл жорлон дээр сугаал жорлонгийн ус татаад бүх юм сонсогдож байгаа. Заримдаа энэ манай тааз их арай л нэмхээ хийсэн юм уу гэж бодоод байгаа. Энэ шиг өнөөдөр Бурхан биднийг зүгээр нэг газар нөгөө нэг эзний хормоод тэ хувцсны хормоонд хүрчгээд чимээгүйгээр хүмүүсийн дунд зогсож байсан нөгөө цус алддаг байгаа эдгэрцэн эмэгтэй шиг амьдраасаа гэж Бурхан үсэг байгаа. Харин Есүс тэр эмэгтэйг гарч ирээд бусдад гэрчлээсэ гэж хүсээд тийм ээ. Хэн нэг надад хүрсэн тэр хүн одоо чимээгүй байгаадаа нэгсэн утгатай тэр үг хэлэхэд эмэгтэй нуугдаж чадахгүй юм даа гарч ирээд Есүсийг гэрчилсэн байдаг. Энэ шиг Бурхан өнөөдөр биднийг яг нэг ийм нүргэнттэй ийм амьдралаар амьдраасаа гэж хүсэж байгаа.
Та хэн нэгний хажуугаар хэн нэгэн Христийг мэдгүй хүний хажуугаар үлми дээр ингэж таныг яваад ингээд чимээгүй өнгөрт тойроод өнгөрчөөсө гэж бурхан хүсэхгүй байна. Таны нүргэн хэрэгтэй. Тэ. Хөөе миний хажууд Христэд итгэж байна уу та гэж мэдгэтгээр тэгж амьдрах хөстөд тухаарч. Бурхан биднийг ингэж амьдруулахыг хүсэж байгаа. Та өөртөө за би бол чадахгүй гэж хэрвээ бодож байгаа бол энийг та хийхийн тулд бурхан таныг дуудаагүй гэдгийг санах хэрэгтэй. Бурхан таныг хэрэглэх гэж байгаа гэдэг юм байна. Хэрэглэх гэж байгаа гэдэг. Одоо данх бай гэж бодё. Цай буцлах данх ингээл комплейнд бол те би ч айтайхан цай гаргахгүй даа гэж бодох ш. Тэр цайг тэр дотор чанж доозын тохируулах нь тэр цайг хийж байгаа хүний л ажил ч тийм ээ. Түүнээс данхны ажил биш байхгүй. Данх бол өөрийгөө өгөөл халуул халаал те хөрөөл ингээ байж байгаа. Бид нар бол тэр данхнууд шүү дээ. Та хитэн цорготой данхыг бүүмэд. Та одоо ямар нэг материалаар хийснээс үл шалтгаалж тэр цайны амт өөрчлөгдөхгүй. Бурхан таныг яг тэр данх шиг хэрэглүүл бусдын аяганд ингэж хийх тэр цайг танаар дамжуулахыг хүсэж байгаа л гэсэн утгатай. Тэгвэл та данх учраас зүгээр л тэр эзнийхээ гарт өөрийгөө өгдөг шиг бид нар бусдад Христийн тухай тунхаглахад зүгээр өөрсдөө л өгөх хэрэгтэй болдог. Бид нар зүгээр Христийн тухай ярих хэрэгтэй. Христ таны амьдралд юу хийснийг л яриа. Нэмэр хачир ерөөсөө хэрэггүй шүү дээ энд чинь. Тийм ээ? Тэгээд Библи хэлж байгаа шүү дээ. Үнэн та нарыг чөлөөлнө гэж байгаа учраас бид нар хэрвээ Христийн миний амьдралд хийсэн тэр үннийг хэн нэгэнд бид нар дуулгавал Христийн тухай үннийг сонсох хүний тэр амьдрал гэм нүглийн буулгаас чөлөөлөгдөх тухай ярьж байгаа гэсэн. За тэгээд үлсэгчдэд өөрийгөө зовгчдын сэтгэлийг цатгавал чиний гэрэл харанхууд мандад чиний бүрхэг бүүдгэрч гисэн үд тунд мэт байх болно. Эзэн чамайг ямагт удирдах хатсан газар чиний хүслийг хангаж чиний ясанд тэнхээ өгнө. Чи усалсан цэцэрлэг мэт ширгэшгүй ундрахтаа булаг мэт байх болно. Танах хүмүүс эрт цагт эвдэрсэн балгаснуудыг дахин сэргэн олон үеийн сууруудыг босгоно. Тэгээд чамайг цөмөрхийг сэргэн босгогч оршин суух гудамжийг засагч гэж нэрлэнэ гэсэн байна. За одоо нэг юм эзэн бидэнд загч байгаа тийм хэсэг гарч ирж байгаа шүү. Хэрв чи амралтын өдрийг үл бузарлаач гэж байна. Амралтын өдөр гэдэг нь зүгээр бид нар өөрсдөө бий болгож байгаа амарч идэж уух гэж байгаа тэр өдрийн тухай биш. Энэ эзэн өөрөө сонгож авсан тэр өдөр байна. Энэ өдөр бол та нар миний өмнө ирэх ёстой, үзэгдэх ёстой, миний үгээс сурах ёстой, та нар гимээ гимших ёстой, залбирах ёстой. Эзний алдаршуулж магтаал хүндлэл өргөх ёстой тэр өдөр. Эзэнд өөрсдөө зориулах ёстой өдөр. Тэгээд хуучин гэрэн дээр бол нэг шаббат гэж нэрлэдэг. Тэ одоо орсоор бол суббота тэ. Тэгээд монголоор бол хагасан сайн хагасан муу өдөр. Харин өнөөдөр бид нар ягаад бүтэн сайн өдрийг бид нар сонгож өнөөдөр тэ Sunday гэдэг бид нар сонгож Христийн одоо эзний өдөр гэж үздэггүй гэхээр Христ одоо бүтээсээ өдөр ам орсон учраас Христэд итгэгчнэр түүнийг нь билэгддэг баг. Тэгээ уг нь бол энэ Sunday биш нөгөө resurrected day буюу Есүс амьлсан өдөр гэж бид нар 7 хоног болгон тэмдэглэх ёстой. Оросоор бол тэр воскресенье буюу те воскрес одоо Есүс үхлээс амьлсан тухайрч бүтэн сайныг тэгж нэрлэдэг шүү дээ Оросод. Тэгээ коммунистууд байж тэр өдөр тэр хэллэгээрээс өөрчлөг баг. Яг монголоор яг бүтэн сайн өдөр гэдэг чинь сайн өдөр гэсэн утгаар хэлж байгаа. Бидний хувьд бол энэ үнэхээр сайн өдөр байна. Энэ бол эзэн Есүс үхлээс амьссан өдөр. Бидэрт найдвар авчирсан бидний аврал үнэхээр яг нэг төгс болгогдож гүцээ тамга даруулсан өдөр байхгүй. Бид нар одоо мөнхийн улсад орох боломжтой болсон гэсэн утгатай. Чи амралтын өдрийг үл бузарлаж миний ариун өдөр өөрийн таашаалыг үйлдэхээс татгалзан хөлөө татвал амралтын өдрийг баясгаланд эзний ариун өдрийг эрхэм хүндэт гэж нэрлэж өөрийн замаар явалгүй өөрийн таашаалыг хайлгүй чалчилгүй одоо олон яриад ахгүй гэсэн тийм. Тэгээ энэ өдрийг хүндтгэл чи эзний дотор баяр хөөргийг авнаа. Би чамайг газрын өндөрлгүүдээр аялуулан эцэг Яаковын чинь өв хөрөнгөөр чамайг тижээн гэж эзний ам айлдсан юм а гэсэн баг.
За өнөөдөр дэлхийд даяар ерөнхийдөө маш их завгүй амьдарч байна. За тэгээ бүтэнсэн өдөр ингээд ажилдаг тийм компаниуд маш их байна. Азад бол ерөөсөө энэ энгийн хөтөл байгаа даа. Харин би Европт явсан чинь бүтэнсэн өдөр ерөөсөө ажилдаггүй юм байлээ. Бүр ингээ хүнсний дэлгүүрүүд нь хаачдаг. Одоо манай эндхийн 7-Eleven шиг тэм дэлгүүрүүд бол ганц нэг дэлгүүрүүд онгорхоо харагдчихлаа. Тэг хүмүүс хагас 5 дахь орой юм уу хагас өдрийн өглөө нөгөө тэр хагас онгодог тэр дэлгүүрээс бүхэл өдөн 2 өдөр идэх юмаа цуглуулдаг. Тэг бүр ингээ дэлгүүрт нь оронгооч ингээ Costco дотор хүн ингээ бужигнж байгаа юм шиг тэг бужигнж байгаа байхгүй. Тэг би энэ яагаад юм болж байгаа юм. Тэгсэн чинь бүтэнсэн өдөр онгоохгүй тэгээд одоо ингээ хагас өдөр эрт хаачдаг учраас тэг би тэндээс юу холж харсан гэхээр яг Библиэлд заасан тэр загвартын тууж байгаа байхгүй. Тэр бүр ингээ өөрсдийн системд нь байж байгаа, амьдралын хэв маягт нь байж байгаа. Харин хамгийн гол нь тэд нар сүм рүү явах болцсон л байгаа байхгүй. Хүчээр засгийн газар нь тэднийг хүчээр амраадаг болгож байгаа. Харин тэд нар яг нэг амралтын өдрийг буюу эзэн өөрөө хэлсэн эзний амарсан өдөрт эзэн лүү гэсэн зүрх сэтгэлээр амьдрах ёстой байтал тэд нар тэгээгүй тал асуудал байгаад байгаа юм бэл. За тэгвэл бид нар өнөөдөр энэ Америкт амьдарч байгаа хүмүүсийн хувьд бидэнд бас зөндөө сонголтууд байгаа. Тэгээ Христэд итгэгч хүмүүст нэг юм итгэл байх ёстой байна. Ямар итгэл вэ гэхээр за одоо ингээл одоо яа гэдэг такси барьдаг хүмүүс, янз бүрийн ачаа одоо ачаа тээвэрт явдаг хүмүүс бүтэнсэн өдөр хамгийн их боломжтой мөнгө хийдэг өдрөө гэж бодцсон итгэцэн хүмүүс байна шүү дээ. Тэгээ би үгч хэлэх гэдэг Христэд итгэдэг хүн тэрнийг болох ёстой байхгүй. Эзэн биднийг 5 дахь хагасанд 2 дахин илүү хангана гэдэгт итгэхээсэ гэж хүсэж байгаа. Библи яг тэгээ хэлсэн ш. Та нар 6 дахь өдөр гадагшаа гарч нөгөө манна болон бүдэн шувуу цуглуулахдаа 2 өдрийнхийг цуглуулаарай гэсэн баг. Авг нь ердийн өдрүүдэд яг хөөхтэр нэг өдрийнхөө цуглуулангууд маргааш өглөөхд нөгөөд хадгалчвал нөгөөтг нь ингээд өт хорхоо болоод ямар ч хэрэггүй болчдөг гэсэн. Харин тэд нар хагас өдөр 2 өдрийнхийг цуглуулахад бүтэнсэн өдөр дуустал хадгалахад тэр нь яадагчгүй байсан баг. Үүгээр бурхан юу хэлээд байна вэ гэхээр наадах чинь та нар надад итгэхээр энэ бүгдийн цаанд би та нарын төлөө зохицуулдаг нь бий баг. Хадгалдаг нь бий баг. Устгадаг нь бий баг. Үржүүлж ургуулж та нарын төлөө тийм ээ та нарыг хангаж өгдөг нь бий байгаа гэдгээ бурхан харуулж байна гэсэн утгатай. Эзний өдөрт ажиллахаас би таныг татгалзаасаа гэж л уриалж байна. Яагаад үгтэр таны амьдралыг боож таныг ядуу амьдруулах гэж байгаа ярьж байгаа биш тийм ээ. Энэ бол таны итгэлтэй холбоотой. Би бүтэн сайнд ажиллахгүй. Эзэн намайг харин урдлын энэ бүхэл бүтэн 6 өдөр хангах болно гэдэгт итгэхээс гэж. Тэгээд ерөөсө та өөртөө нэг тийм зарчимтай. Бүтэнсэн өдөр хэрвээ ажиллах гэж байгаа бол би зүгээр шунж гин гэж өөрийгөө бод. Тэгээд шунсан тэр мөнгө эзний өдрийг одоо бузрлан байж, зүхтэн байж өөрийнхөө ашигын төлөө хийсэн зүйл чинь ямар хуу үр ашиг өгсөн бө гэдэг эргээ бодох юм бол ашиггүй өнгөрсөн байдаг дандаа. Намайг сайн ойлгосноо. Тэгээ би тав хүнийг уриалж байна. Инэрлчүүдээ. Тийм ээ. Эзний өдөрт ингэж ирэх. Одоо манай сүмийн одоо дансанд байгаа зөндөө байгаа шүү дээ. Нэрийг ингээ бичих юм бол яг нөгөө тийм итгэхгүй гэдэг тэр зоонд оруулж болмооргүй тийм хүмүүс зөндөө байдаг. Тэгсэн мөртлөө яагаад эзний өдөр ирэхгүй байгаа юм? Би одоо шүүж байгаадаа биш. Харин энэ бол тэр хүмүүс өөрсдийнхөө яг амьдралдаа бурхны үгийг тэр тодорхой хэмжээгээр биелүүлэхгүй байна л гэж би хэлж байна гэсэн. Би энд маш их тийм одоо зөөлөн байдлаар хэлж байгаа шүү, тийм ээ. Эзний өдрийг бузруулахгүй байвал өөрт чинь хэрэгтэй гэдгийг л хэлэх гээд байна. Харин бурхан хангагч гэдэгт нь би таныг итгэхээс гэж хүсэж байгаа. Тэгээ эзэн хэлэхдээ эзний дотор чи баяр хөөргийг авнаа гэсэн. Тэгээ би чамаа газрын өндөрлгүүдээр аялуулна гэдэг нь эн чинь юу гэсэн утгатай гэхээр тэр нам дор газраар янз бүрийн салхи хуу одоо юу чинь үер усан давтахгүйгээр эзэн өөрийг чинь өргөж санаа тавьж явна гэсэн утгатай. Тэгээд газрын өндөрлгүүдээр гэдэг шалтгаан нь нөхдөр та алсын бараа харж чадна. Цэвэр агаар, бурхан доор дээрэс нь бурхан тэр өндөрлгүүдээр аялуулна гэсэн тэр өөрөө бас биднийг зааварчлан чиглүүлэх тухай бас амлалт тууж.
Тэгээ бас газрын өндөрлгүүдээр гэдэг чинь бидний бодсноор гэсэн утгатай биш. Эзнийхаар гэсэн утгатай. Тэгээ эцэг Яаков чинь өв хөрөнгөөр чамааг тэжээнэ гэж хэлсэн баг. За тэгвэл бид нар дараагийн сэдв рүү орчихно. Хэрв эзэн өөрийн үгээр бидэнд хэлэхдээ мацаглан залбирахыг өөрийн хүслийг биелүүлэхээс татгалзах гэж хэлж байгаа юм бол бид үнэхээр алив зүйлийг үлдэхдээ эзний хүслийг дээдлэн үзэж байна уу? Тийм ээ? Эзнийг дээдлэн үзэж байна. Эсийн бүлгийн нөхөрлөл нь эзэнд үйлчлэхэд чиглэсэн байх ёстой. За одоо эсийн бүлгийн тухай ярих. За тиймд бид үнэхээр сүнсээр өсөх төлөвшөх болон сүнслэг үйлчлэгчд болохын тулд хамтдаа зорих ёстой байна. Эсийн бүлэг буюу одоо жижиг бүлгийн нөхөрлийн талаар одоо ийм олон ишлэлээр хэлсэн байна. Лукийн 24, Үйлс 2, Ром 16 тэг хамтдаа залбирж байгаа тухай гарч байна. Тэгээ 18-аас 20, 21-аас 24, 25-аас 27 ишлүүд дээр ингээд эзэнд алдар өрхөнд бол хамтдаа цуглах тухай ярьж байна. Эсийн бүлгийн ач тус юу вэ? Бие мэддэг болно. Нэг нэгээ мэддэг бол. Цуглаанд ингээд анхлаад ирэхэд урд нь ерөөсө тандгүй хүмүүс байсан учраас монголчууд ч маш их бүрэг ичимхий. Америкч тийм байт юм лээ. Цуглаанд орж ирээ. Тэгээд тэр цуглаанд ингээд хичнээн удаан явж байхдаа нэг хүмүүстэй танилцаж, нэг хэсэг хүмүүстэй танилцаад авчихгүй л болоод ерөөсө яг одинараа ирсэн одинараа суугаад байдаг нэг тийм тал байдаг. Харин анхлан ирж байгаа тэр хүмүүс болон цуглааны хүмүүс нэг нэгнээ мэддэг болох нэгэн тэгээ ойр дотн болох тэр нэг сайхан ашигтай тал бол энэ эсийн бүлэгт байна. За хүмүүс туслаж тэднийг нээн илрүүлж тэдэнд байгаа бас эзнээс өгсөн бэлэг авиасуудыг хэрэглэхэд энэ эсийн бүлэг маш их тустай байна. За бас их сайн харилцаа байгуулдаг. За эртний одоо гэр сүмүүд буюу эсийн бүлгүүд энэ талаар Паул Ром 16 дурдахдаа нөхөрлөж нөхөрлөгөө битгий болоорой. Дундаасаа эргэлзээг зайлуулаарай. Үргэлж та нар хамтдаа хоололж байгаарай гэсэн юм. За бид нар бол хооллохыг бол сайн хийж байгаа шүү дээ. Важгаал хорхог. Яг хамтдаа бид нар бас нэг 5 дахь өдөр юуны спортын цаг ингээд бид нар гаргаж байгаа. Тэгэд энэ болохоор зэрэг энэ цуглаан нийтдээ хийж байгаа тухай юм. Харин Библиэлд тэр жижиг бүлгээр цуглаж байгаа цуглах тухай ярихдаа үүнийг ч гэсэн бас жижиг бүлэг дээр та нар сайн хийж байгаарай гэж хэлсэн. Нөхөрлөх тухай ярьж гин өөрсдийнхөө дундаас эргэлзээг зайлуулаарай гэсэн. Хэн нэгэн маань бурханд үнэхээр итгэж гин үү? Эргэлзэж байна уу? Энд санаа тавих тийм нөхөрлөл тэнд бий болж байгаа гэсэн. Бас нөхөрлөлдөө итгэхгүй байгаа бол нөхөрлөөрөө дамжуулж тэр хүнийг бүр ингээд эргэлзээг нь тайлж өгөх тухайч ярьсан. Хамтдаа хооллох гэдэг чинь зүгээр бас ингээ хоолоод сайхан байлаа баярлалаа хоол гэсэн баярлалаа гэд явах тухай яриаггүй хамтдаа хоололж явах үедээ хүмүүс чинь юм ярьдаг. Тэгээ сэтгэлээ нээдэг. Зарим хүмүүс муудалцдаг. Зарим хүмүүс сайддаг. Тийм ээ? Зарим хүмүүс нэг нэгэндээ үнэхээр бас урам зориг, санаа авахар зүйлүүдийг тэр санаагаа хуваалцдаг. Хооллох гэдэг бол маш бас тийм сайхан цаг байдаг. Тэгээ хоолоо хувааж идэхээс илүү бидний харилцаанд нөлөөлдөг чухал хэдэн зүйлсүүдийн нэг бол эргэлзээт байдал. Тэгээ ойртон нөхөрлөгөд саад болдог энэ эргэлзээт байдлыг эвдэж дотн харилцааг бий болгосноор эсийн бүлэг хурдан өсөж цаг хугацаа ч гэсэн хэмнэх болно. Тэгээ яг дээр үеийн тэр гэр сүмүч. За энд бид нар Үйлс номын 2 дугаар бүлгийн тэр 30 хэдээс хойш дуустал дээр 44 хүртэлж байна. Уншихад тэнд юу гарч ийнө гэхээр тэр эртний сүмийн хүмүүс нэг нэгнийхээ хэрэгцээнд зориулж өөрсдийнхөө газар мазрыг хүртэл хамаагүй зарчдаг гэсэн бохирсон. Тэгэхээр мөнгө олгоод авчираад одоо ахлагч нарт өгөөл ахлагч нар нь тэр сүмд байгаа бэлэвсэн эмэгтэйчүүд ядарсан зүдэрсэн хүмүүс тэрийг нь тарааж өгдөг гэсэн. Тэгээ ингэснээр тэд бүр нэг нэгнийхээ хайрыг ингэж амсаж, амтлан тэгээ бүр илүү олон хүмүүсийг үндэж гисэн оруулахыг хүссэн. Тэгээ нэг Барнаб гэдэг нэртэй хүн байгаа. Тэгээ тэр Барнаб одоо өөрийнхөө өв хөрөнгөө бүгдийг зараад сүмд авчир өгсөн, ядуус тарааг өгсөн. Тэгээ тэр нь өөр хүмүүст одоо нөлөөлсөн баг. Тэгээ тэд нар сайн муу янз бүрийн аргаар ингээл хийх гэж оролддог л байсан. Дуурайх гэж оролддог байсан. Гэсэн чинь энэ бас нөлөө авчирсан гэдэг бид нар санах хэрэгтэй. Энэ шиг та одоо сүм дотроос тэр эсийн бүлэг дотроос тэр бусдаа үнэхээр сайнаар нөлөөлөхийн төлөө та амьдрдаг байх хэрэгтэй.
Энэ бол хайр байгаа. Бид нар хайрынхаа үүднээс л хийх. Яагаад би бат орчод би сайн юм хийж өгөх ёстой. Яагаад гэвэл Есүс надад хайртай, Есүс түүнд хайртай, Есүс намайг хайрласан шиг би бат оржийг бас хайрлая гэсэн үүднээс л түүнд би сайн зүйл хийнэ гэсэн. Хайртай бол сайныг л хийхийг өртөл болгоно. Хайр дотмог байгаад бол хүн зүгээр дүр үзүүлдэг. Оромддог. Тэгэхээр хайр бол үнэхээр яг бидний одоо амьдрал үйлчлэлд бүгдэнд нь маш нарийн шингэсэн зүйл ах хэвээр. Тэгвэл хайр халамж болон бусдаа хуваалцахтай шууд холбоотой. Хайргүйгээр бид нар үлдэж чадахгүй байх. Тэгээ ингэснээр бас эсийн мүлэг дээр ч гэсэн өсөлт авчрах болно. Тэгээ өмнөс олонгийн одоо бэлхэм сайн мэдээ гэж орчуулж болохоор full gospel чуулган дэлхийд одоо энэ бол нэлээд дээр үеийн одоо юу л да мэдээлэлтэй. Одоо яг ямар басныг би мэдэхгүй. Дэлхийд хамгийн том сүмд тооцогдож байна. Тэгээ ойролцоогоор 700 мянган гишүүнтэй тус сүм нь эсийн бүлэг буюу гэр сүмдэр суурлан байгуулагдсан байдаг. Эсийн бүлэг дээр. Тэгээд тэд сүмд нь хамрагддаг 100 хүн тутамд дор хаяж 7 эсийн бүлэг байхаар зохион байгуулсан байна. Дор хаяж 7 эсийн бүлэг байх. Тэгээ энэ нь өсөлтийнхөө тулд тавьсан тэм хэмжүүр нь байгаа даахгүй. Тэгэхээр чинь 700 мянган хүнтэй сүмд 100 хүн тотон 7 сүм гэх юм бол хэдэн эсийн бүлэгтэй байна? 7000 байгаа ч тий. 7000 эсийн бүлэг. Юу вэ тий? Хаана нь юу? Миний сонсноор нэг 1000 гаруй пастортай гэж би сонссон. Тэгээд тэд нар чинь бүхлөдөн 5 дахь орооноос ч илүү ингээд хагасаа өдөр нь бүтэнсээ өдөр нь ингээд бүтэн ингээд ерөөс нэг цагийн зайтгаа ингээд үйлчлэл ингээд явчихдаг цуглаана. Нэг цаг хийгээл дуусаад ингээд нэг хаалгаар ингээд гарч яхад нөгөө талаас нь ингээд те хүмүүс орж ирж байдаг. Тийм олуулаа. Тэгээ ийм олуулаа юм чинь хин нэг нь айгүй сайн санаа гаргаад хэдүүлээ ингэж их зардал гаргаж бүтэнсээ цуглаад яах юм. Гэр сүмээрээ цуглажээ гэж санаа гаргасан уу? Гаргасан. Гэтэ тэд нар хизээч үнийг хийгээгүй. Шалтгаан нь эзний өдрийг тэр хүмүүс эсийн бүлэгтэй 7 өдрийн дундор хамрагдагч эзний өдрийг тэд нар сахихаа хизээж хойшлуулаагүй байна. Хичнээн олон мянгуулаач тэд нар цуглахаар шийдсэн байгаа байхгүй. Матай 18 дугаар бүлгийн 20 дээр Есүс учир нь 2 буюу 3 хүн миний нэрээр хаан цуглана. Тэнд би тэдний дунд байна гэж зүгээр ч нэг хэлээгүй гэж би бодож байна. Гэтэ энэ хамгийн багадаа миний нэрээр 2 буюу түүнээс дээш хүмүүс цуглахад тэр онцгой байдлаар тэнд байна гэсэн үг. Зөвхөн Христээр нэгдсэн бүлэг тэр бүлэг хүмүүс бүхэлдээ нэг бий болно. Тэр нэг кубик шоу шүү дээ тийм ээ. Кубик шоу олон хэсэгтэй бас өөр өнгөтэй байдаг ч нэг цул байдаг шүү дээ тийм ээ. Нэг цул байдаг. Тэгэхээр эсийн бүлэг буюу жижиг бүлэг нь сүмийн нэг хэсэг гэдгийг ингээд сайн ойлгох хэрэгтэй. Шинэ гэрээнд нэг их ялгаж бичээгүй ч гэсэн өөрөөр хэлбэл эсийн бүлэг нь бол сүм байдаг байгаа байхгүй. Амен. За эсийн бүлэг Есүс ба эсийн бүлгийн нөхөрлөлийн талаар бид нар Лук номын 17-гийн 5 өнөөдөр би энэ цуглааны сүүлийн хэсэгтэр би та бүхэнд хууцнууд тарана. Тэгээ өнөөдрийн энэ одоо та бүхэнтэй хуваалцсан энэ эсийн бүлгийн талаарх энэ хичээл тэр хуудсан дээр байгаа учраас түүнийг аваад яваарай. Тэгээ дараа нь та бүхэн түүнийг бас нэрээ эсийн бүлэг чинь нэг юм штэ гэж хараарай гэж хүсэж байна. Тэгээ энд бичигдсэн бид нар уншихгүй өнгөрч байгаа энэ одоо Библийн ишлэлүүдийг та бүхэн нөхөд уншаарай гэж хүсэж байна. Есүс дор хаяж хідэн одоо дагалдагч байсан байна. 12 байсан. Тэнд бас өшөө эмэгтэйчүүд байсан тухай гарч байгаа. Тэнд бас өшөө 120 хүн, 500 хүн Есүсийг бүр ингэж зэрэг дахин амьсны дараа зэрэг харсан тухай байдаг. Тэгээд тэр хамгийн багадаа гэхэл тэр 12 хүн буюу 12 дагалдагчтайгаа тэр цагийн өнгөрөөс 12 дагалдагч нар бүгдээрээ өөр янзын ааштай тэгээд нэг нь хүртэл Есүсийг бүр худалдсан байгаа шүү дээ тийм ээ. Худалдсан хүн баг. Ийм зүйлийг хүн болго янз бүрийн ааштай ч гэсэн Есүс тэр дунд
өөрийнхөө үннийг зааж яг нэг чиг шугамнаас хизээж хазаагаагүй байсан шиг эсийн бүлэгч гэсэн эзэн алдар өргөж хүмүүсийг бурханд руу авчрах гэсэн тэр зорилгоос хизээж хазааж болохгүй. Бидний одоо эсийн бүлгийн хувьд харилцааны хувьд хүмүүсийн хувьд янз бүрийн асуудал тохиолдсон тэр одоо гангачиг 100 турхан туулсан байлаа, шуурган дундуур гарсан байлаа яг чиг шугамаа алдахгүй урагшлаад явах гэдэг бол эсийн бүлгийн зорилго байдаг. Үлс номын 16-аас 18 дугаар бүлэгт Паул одоо ийм гэрээр буюу тэр жижиг бүлгийн нөхөрлөлийг одоо ингэсэн сүм тарилтад хэрхэн хэрэглэж байгаа тухай гарч байгаа. Оршин байгаа газартаа эсийн бүлгээр дамжуулан танигдах, христчдийн нийгэмд эзлэх байр суурийг тодорхойлоход бие даасан нөхөрлөл ба сэтгэл хангалуун байдал Паулын хамтрагчдад илгээлтэд оролцоход Паулын гэр сүмүүд дэх удирдагчдын тэр бүтэн зохион байгуулалт үлгэр дуурайл болсон эмэгтэйчүүд эсийн бүлгийг удирдах байсан зэрэгээс маш энгийн боловч эзний хаанчлалын үйлстэй хүмүүрийн оролцоог нягт болгож тэднийг бэлгүүдийн дагуу хэрэглэх боломж болдог байсныг бид нар харж байна гэсэн. За эсийн бүлэгт хамрагдсанаар нэгдүгээрт нь бурхны гэр бүлийн нэг хэсэг болж байгаагаа мэдэрнэ. Хоёрдугаарт нь анхлан эргэсдэд чуулганы хүмүүсийн дунд ганцаардах байдлаас гарах зам нь болж өгнө. Тэгээ гуравдугаарт нь халуун нөхөрлөл нэгнийгээ дэм босгох сайн хөрсөн болж өгдөг. За нөхөрлөлөөрөө эзэнд үйлчлэх сайхан боломж болно бас хамтдаа эзэнд үйлчлэх болно. Тэгээд сайн мэдээг тараах болон хүмүүсийг эзэнд авчрах үйлчлэлээр өөрсдөө урамших тийм боломжтой юм аа. За тэгвэл эсийн бүлгийн нөхөрлөлөөр бид нар зуучлан залбирч болно. Залбирлаа сэдвээ хуваалцаж амьдралынхаа хүнд хэцүү өдрүүдийг хамтдаа эзний туулахдаа залбирлаар эзэндээ хандах. Нэг зуучлан залбирах тухай ярьж байгаа. Тэгээд заримдаа хүмүүс ингэдэг одоо эсийн бүлгээр ингээд сууж байхдаа за одоо баруун гар талдаа байгаа ингээд нэг тойрч суучаад баруун гар талд байгаа хүмүүсийнхээ төлөө өнөөдөр залбирая. Тэгээд 7 хоног жоо тэр хүний төлөө эзнээс ерөөлийг хүсэн залбирч өгөөрэй гэдэг. Тэгээд 7 хоног жоо тэрнийгээ биелүүлнэ. Тэгээд дараагийн 7 хоногт нь байраа солиосон. Дахиад баруун гар талынхаа хүнийхээ төлөө бас залбирна ч юм уу те. Ийм байдлаар бид нар зуучлан залбирлыг хэн нэгний төлөө 7 хоног жоо залбирахад бид нар зориулж болно гэсэн. Эсийн бүлэг тэр энэ бас сум учраас бурханд хандж байгаа бурханы өмнө түүний оршихуй цуглаж байгаа учраас түүнд магтаал хүндлийг өргөх буюу өөрөөр хэлбэл мөрөглийг өргөх ёстой цаг байдаг. Заримдаа одоо би ч гэсэн бас тэгж л байсан. Цагнаас цаг хугацаанаас болоод ч юм уу бас зарим нөхцөл байдлаас болоод ч юм уу ингээд магтаалын дууг орхидог баг. Харин өнөөдрөөс би тав хүнийг бас урамшуулж байна. Эсийн бүлгээ хийж эхлэхдээ заавал эзэнд магтаалын дуу өргөөрэй гэж хүсэж байна. Тэгээ магтаал хүндлэлийг өргөөсэй гэж хүсэж байгаа. Тэгээ үйлчлэл халамжийг бид нар орхиж өрөөсөө болохгүй. Тэгээ үүндээ бид нар тууштай байх хэрэгтэй. Гэхдээ энэ нь болохоор зэрэг зөвхөн эсийн бүлэг дотор бас тухай яриаг байгаа шүү дээ. Хин нэгэн туслахаар хамтдаа шулуутсан болоод та нартай хамт бурхан байгаа гэдгийг санаад энэ үйлчлэлээ халамжаа ерөөсөө дутаахгүй байх хэрэгтэй. Сайн мэдээ бид нар тараах хэрэгтэй. Энэ бол эзэн бидэнд өгсөн агуу захирамж байгаа. Эсийн бүлгээрээ бид нар сайн мэдээг тараах хэрэгтэй. Түүнээс сүм дотор хүмүүстэйгээ зурлах тухай Библи яриаггүй шүү дээ. Эсийн бүлэг дотор хүмүүстэйгээ зурлах тухай яриаггүй. Хамтдаа сайн мэдээ тараад Есүсийн тухай сонсоогүй хүмүүс тэдэнд ярих тухай ярьж. За тэгээд одоо эсийн бүлэг дотор байгаа орж ирсэн, шинээр орж ирсэн ч хүмүүсийг дагалдуулах бас тэднийг дахин бас шинэ эсийн бүлэг тарихад илгээх тухай Библи бидэнд бас заадаг. Эсийн бүлэгт энэ заавал бидэнд байх ёстой. Хамгийн сүүлд нь хувь хүн болгон үлгэрлэл нөлөөлөлтөй амьдрах ёстой. Үлгэрлэл гэж юу вэ? Бусдад дөөрэл болох тухай ярьж байгаа гэсэн. Маяглаад агараа чи гэдэл нөгөө жоохон өмөлөд ахарна хилцэн чинь манай нөгөө жоохон одоо өөдөөс маяглаад агараа чи гэдэг болсон байна шүү дээ. Сайхан үлгэр үзүүлсэн байгаа шүү дээ. Яг нөгөө бид нар бас нэгэндээ та залбирдаг бол бусдад чинь залбирдаг болно. Та магтах дуртай бол бусдад нь магтах дуртай болно. Та хэн нэгэнд анхаарал халамж тавьж хайр үзүүлдэг бол тэр хүн тийм хүн болж хуурна л гэсэн.
За эдгээр нь заавал юм тэ уялдаатай байх хэрэгтэй эсийн бүлгийн нөхөрлөл. Тэгвэл зөвхөн өөрийнхөө ирсэн байдал ерөөсөө зөв биш юм аа. Эсийн бүлэг дотор орж ирчээл одоо тэр энэ бич тэгэл намайг анхаарсангүй гэхээс илүү бурхан бидэнд энэ сайхан нөхөрлөлийг өгсөн учраас энэ бурханы хүсэл биелээсэ гэсэн тийм сэтгэлтэй байх хэрэгтэй. Мөн залбирал мацагдалтыг Есүс эзэн хэлэхдээ дотоод өрөөндөө хорон үйлдэ гэсэн. Хин нэгэнд харуулахын тулд биш харин яана гэсэн. Тийм ээ? Бусдад харуулахын тулд зөвхөн бурхантайгаа яраарай. Бурхан эцэгтэйгээ яраарай гэсэн. Бурханыг ямар нэг юм хийлэхийг бас тулгахын тулд биш тулд гэж залбирлаа битгий зорвол харин ч бүр биднийг илүү ихээр бурханы хүслийг сонсох, өөрөө суралцсан, өөрчлөгдөн төлөвшгöd хандуулахыг хүсэх тухай Библи харж байна гэсэн. За энэ ертөнцийн нэг үг байгаа. Өөрийн бодол өөртөө зөв. Сайхныг олтол бид нэр үүнийг л дандаа бодож явж бас миний бодол минь надад л зөв. Тэ? Би бол би гэд ингээд. Гэтэл Библиэс харах юм бол би гэж хэлдэг нь зөвхөн бурхан юм а гэж хэлээд байгаа хэрэг. Таны бодол тэр болгон зөв үү? Тийм ээ? Тийм учраас Христ итгэлт бидний үнэмшил болвол тэ Христ итгэлтэй хүмүүс бидний үнэмшил болвол бурханы хүслийг эрэлхийлэх гэдэг юм аа гэж. Еврей 12 дугаар бүлэг дээр ийм ишлэл гарч байна. Энд цуцсан гар сулцсан өвдгөө тэнхрүүлэх тун. Доглон замаасаа хазаахгүй тул харин эдгээгдэхин тулд өөрсдийн хөл зориулж шулуун зам тавиараа гэсэн байна. Бүх хүнтэй эвтэй байхыг болон ариусгалыг мөшгөгдөн өнгөөр хэн ч эзнийг үзэхгүй юм аа гэж. Бүх хүнтэй эвтэй байгаараа гэж хэлсэн. Хэн ч бурхны нэгүслээс салахгүй тулд ямар ч гашуун үндэс ургуулan урган хор учруулан түүгээр нь олон хүн бузралдахгүй тулд сэрэмжлээ гэсэн. Нүглээс холвай гэж. Нүгэлтэй бузар юм хийхээс холвай гэсэн байна. За өнгөрсөн хугацаанд одоо нэг эмэгтэй нэг юм туслах хэрэг гарсан. Тэгээд би тэнд нэг тэгэхэд би нэг жоохон өвөр хийгээ жоохон ядраад явж байсан маа тэгээд. Тэгээ нэг хоол унд хүргэж өгөөл тэр эмэгтэйд нэг бас жоохон гачигдлаа гац асуудал. Тэгээ жоохон оройхон байсан. Гэрт нь хоол унд оруулж өчөөд тэр эмэгтэйс надаа нэг халуун цай өглөө хүүхдүүдтэйгээ байж. Тэгээ нэг кино гарсан киног хараад би нэг жоохон нозоорсон байдалтай сууж байгаа л тэгээ би нэг жоохон зөвлөгөө өгсөн л доо тэгээ дуусчаад би гарахгүй нэг жоохон суудсан юм аа. Тэгээ би гараад гэртээ харьцсан. Тэгсэн чинь дараа нь бараг жилийн дараа ч тэр эмэгтэй манай сүмийн нэг эсийн бүлэг дээр ирээд танаа пастор ч амар сонио юм байлээ штэ. Надаа ингээд одоо тийм хандраад исэн гэжтэй. Тэгээ орой олцоод гэртээ хараач гэсэн чинь харахгүй гарахгүй суугаад исэн. Бараг өөрийг нь татсан марк юм ярьсан. Тэгээ тэрнээс болоод тэнд сонссон хүмүүсийн бараг 2-3 хүн өнөөдөр цуглаанд ерөөсөө ирэхгүй байгаа даа. Гэтэл үүндээ тийм болоогүй байхгүй. Моёр Иесус ийм л маягаар тэ нөхөрлөлийг үгүй хийхийг оролддог. Тэгэхээр эсийн бүлэг бол үнэхээр бас асуудалгүй биш асуудал гардаг. Иннээс нь болоод бид нар эсийн бүлэг хийхгүй бай гэж бодож ерөөсөө болохгүй. Харин ч үргэлжлүүлээд тэр эргэлзээг зайлуулах тухай ярьж штэ тийм ээ. Тэгээ би бодсон. Хин нэгэн одоо намайг өмгөөлөд юм хэлчихгүй л бах та. Тэгээ яг бүгдээрээ л тухай за тийм биш баха гэсэн боловч цаана тэгсэн байж магадгүйгээ бодоод өнгөрсөн үү яасан мэдгүй. Би харин та бүхэнд үгж хэлэх гэдэг нөхдөр. Хэрвээ эсийн бүлэг яг ийм ярианы нэг одоо нэг тавцан болж хувирах юм бол no good. Яг маш муу зүйл байна. Ийм байдлаар сатан нөхөрлөл дотор чинь одоо ийм хор тарихыг хизээч бид нар зөвшөөрч болохгүй. Энэ цуглаан дээр бид нар ингээд сайхан сууж байхад нэг хүн босч ирэл хаагаал ингээд биднийг дормжлоод байвал бид нар тэр хүний гарахаас өөр арга байхгүй шүү дээ. Яг тэгвэл бидний нөхөрлөл дунд Христийг манд оромжилдог ч юм уу бидний нөхөрлөлийг тараах зүйлийг хийх гэж байгаа учраас бид нар зөвшөөрч болохгүй. Тийм дуу хоол ерөөсө явуулж болохгүй. Садар самаа эсвэл хоолны төлөө ууган хүүгийн эрхээ худалдсан Исав шиг сүсэггүй хүн болчихгүй тул та нар сэрэмжлээрэй гэсэн. Христэд итгүүл итгэе. Итгэсэн шиг итгэе. Түүнд үйлчлээ үйлчлсэн шиг үйлчлээ. Түүнээс зүгээр нэг
хоёрын хооронд ингээм нэг хов ярьсан, нэг жижиг сажигмаар оролцсон. Тэр нь тийм байлаа шүү дээ. Энэ нь юм байлаа шүү гэсэн тийм юмыг бид нар хаяад нэгээр тийм сүсэггүй хүн болчихгүй тул бид нар яг илүү итгэлээр Бурхныхаа өмнө бид нар амьдрах ёстой гэсэн утгатай. Манай нэг Солонгос багш Монгол эмэгтэй хүн л да. Тэгээд нэг удаа бид нарт одоо гим нүгэл буюу тийм буруу юм гэдгийг бид нар амьдралдаа зөвшөөрөх нь ямар хор оршигтай тухай ингэж одоо бидэрт тайлбарлах гэж ингэ цаг оролцсон байна. Тэгээд тэр бидрээс асуусан баг. За ингээд одоо ялгадас бай гэж бодъё. Бас. За ингээд харахад ингээд юм хатцсан олон жил болцсон юм шиг боловч. Энэ чинь сайхан ишин тийш тавьчих эсвэл хармаандаа хийж хадгалчих гэртээ аваачаад нэг газар тавьчих хадгалчих гэж боддог хүн хэзээч байхгүй гэж байгаа. Баас учраас. Монголоор үг байна шүү дээ. Баас хатвч өмхийгээ тавихгүй. Баас бол баасаараа л байдаг ахгүй шүү дээ, тийм ээ. Яг энэ шиг нүгэл бол нүглээр л байдаг. Жаахан ч гэсэн нүгэл бидний амьдралд дандаа өмхийл тарина. Дандаа л асуудал гарна. Тэгэхээр бид нар заримдаа ингээл за их хэсгээ одоо их зүв болгоод авлаа. Одоо энэ хэсэг нь бол байж лээ гэсэн тэр жижигхэн хэсгийг бид нар ерөөсө орхигдуулж болохгүй тухай ярьж байгаа. Үнэн чинь 100% үнэн байж л үнэн байна. 1% худалдаа 99% үнэн гэвэл энэ үнэн байж чадах уу? 1% худалдаа учраас тэр худлал гэсэн үг байхгүй. Тэгээ бид нар юу гэж хэлэх вэ? Дэгс худалдаа үнэн. Бараг үнэн гэж ярьдаг бид нар. Тэрийг. Гэтэл Библиэлд энийг тэгж ярьдаггүй. Бараг үнэн гэж ярихгүй. Үнэн бол үннээрээ худлаараа байдаг шиг. Гин бол гимээрээ, ариун байдлууд ариун байдлаараа байх ёстой тухай ярьж байна. Тэгвэл бидний өнөөдрийн нөхөрлөлд маань маш их тийм хүчтэй тэр буруу нөлөөлөл авчирдаг тэр зүйл ариун бус байдал. Хэл яраагаараа, бодол санаандаа биеэрээ тийм ээ өөрийнхөө амьдралын хэв маягаараа ариун бус амьдрах гэдэг бол их муу зүйл. Тэгвэл эсийн бүлэг энэ бүгдийг эсэргүүцэх тийм хүчтэй байхын тулд эсийн бүлгийн гишүүн болгон, хувь хүн болгон өөрийн хувийн амьдрал нь ариун болохын төлөө бид нар явах хэрэгтэй байна гэсэн. Буруу зурслаа хайж, алдаа дутагдлаа засч, гим нүглээс эргэх ёстой юм. Бид нар харин ийм өөрчлөлт хийхгүй удаад ах юм бол бид нар Исав шиг хүн болж хүрнэ. Мөнхийн улсын тухай ярьлаа. Тийм мөнхийн улс байгаа гэсэн. Есүс дахин ирнэ гэсэн. Гэт ингээл байгаад. Гэтэл бидний амьдралд ямар ч өөрчлөлт гарахгүй бол бид нар сүсэггүй хүнд тооцогдно гэсэн үг байхгүй. Чи мэддэм байж. Одоо бурхан тэгж асуулаа. Чи Библийг мэддэм байж. Чи номлол сонсдсон байж. Цуглаанд явдаг байсан байж. Гэтэл чи амьдралдаа үйлдэх чинь яалаа. Чи олон сайн юм хийсэн байж. Чи хизээш надад итгэхгүй юм ба штэ. Миний та нарт амласан зүйл чи үнэхээр сүсгтэй хандаагүй бол итгэлээр хүлээж авах ёстой тэр мөнхийн улсаас чи яг юу өнөөдөр хүлээж авах вэ гэж бурхан асуув. Бид тэр итгэлээр л хүлээж авах штэ. Исав тэр дараа нь өрөөлийг өвлөхийг хүссэн боловч тэр гологдсон баг. Учир нь тэр нулимс унгаж өрөөлийг хаасан хэдэж гимшлийн төлөв зай олоогүй гэдгийг та нар мэдж байгаа. За өнөөдөр бид нар эсийн бүлгийн бас яг шинэ жилд, шинэ үйлчлэлийн жилд эсийн бүлгүүд маань яг ямар хуу янзтай хин хаана байна вэ гэдгийг нэг бас жоохон тодорхойлох тийм цаг байгаа. Тэгээ би өчигдөр нэг уржигтэр хоёр ингээ нэлээд нэрнүү жагсаагаад энэ хүмүүс энэ эсийн бүлэг төр нь хамрагдчихсэн байх учиртай гэдэг ингээ жагсаасан байгаа. Тэгээ өнөөдөр тэр жагсаасан хүмүүсийн бүгдээрээ л ирээгүй л байна л да тийм яг тэр жагсаасан хүмүүс бүгдээрээ бүрэн эрцээрээ байхгүй байгаа ч гэсэн өнөөдөр бид нар үүнийг заавал хийнэ. Өнгөрсөн хугацаанд эсийн бүлэгт юу болсон ч байж болно. Бурхан бидэнд хэлж байна. Юу лээ? Та нар ямар гэсэн цуцсан гар сулдсан өвдгөө одоо тэнхрүүлээ гэсэн байна. Хэн нэгнээс болоод ямар нэгэн одоо хариуцлагагүй, хаахрамжгүй, ямар нэгэн харилцааны асуудлаас болоод өнгөрсөн хугацаанд янз бүрийн нэг муу түүх, нэг дурсмааргүй тийм зүйлүүд болоод таны одоо гар цуцаж, өвдөгч нь сулдсан болол одоо та нар цэг цогсоо гэж бурхан хэлж байгаа. Бурханаас шин зүйлийг хүлээж авахгүй тулд
Тэгээ өөрсөндөө юм шулуун замыг тавь гэсэн баг. Шулуун замыг тавь. Бидний одоо хийж байгаа зүйл, эсийн бүлгийн нөхөрлөл гэдэг чинь зөвхөн бидний цэнгүүлдэг зүйл биш, Бурхны алдрын төлөө юм гэдгийг санаж, өөрийнхөө хүлд тийм ээ доглон хүлдөө зориулж шулуун замыг тавиараа гэсэн баг. Эренчугаан тухайн нэг тийм нийттэй түүх байдаг шүү дээ. Замын хажуугийн хашлаган дээр ингээд нэг хөлөө тавьсан, нэг хөлөө зам дээр тавьсан амар сонио явж исэн гэдэг. Тэгээ та чинь яачаа вэ? Яагаад ингэж явж байгаа юм бэ? Зам байсаар адилчин гэсэн чинь нэг хүн асуусан чинь энэ ойрд энэ хөл жоохон доглоод байгаа ингэж хэлсэн гэж. Тэгээ ерөнхийдөө яг хөө тийм дам яриа, ам яриа тийм ээ, амдамцын яриа яг тэр үнэн хулын мэдхгүй ч гэсэн ямар ч гэсэн нэг эренчугаа бол тийм ээ одоо нэг юм хав ойрдоо нэг жоохон нөлөөл гэсэн тийм ээ буруу зөрүү зүйлүүдийг нэг эвтэйхэн янз бүрийн шоглоодж болтгоо ингэж те одоо хэлэх гэсэн те бусдад юм нөлөө үзүүлэх гэсэн эерэг тийм байдал авчирсан зөв байдал авчирсан тийм санаатай хүн байсан юм шиг надад санагдчих. Есүс яг энэ шиг хэлж байгаа. Та нар урд нь доглоод исэн бол та нар тохиолдсон асуудлуудаас болж та нар ингээд доголж исэн бол одоо цэг шулуун замыг тавь. Энд чинь та нарын зориг байх бол энэ замаар ороод явах юм бол энэ замаар ороод явах юм бол та нарын хөл шулуун болно л гэж хэлж байгаа. Тинхээтэй байх бол, тэгшгэн байх бол, өвчтөө одоо хөл мүлэн одоо богинохон хүмүүс бол шулуун зам дээр өөрөө яаж яваад байгаагаа мэдэн штэ. Шулуун биш ингээд инхэл донхолтой зам дээр өөрийгөө хазганж ийн гэдэг хүн мэддэггүй штэ. Тэгээ хагарцсан дугуйг бас тийм ээ бид нар шулуун зам дээр гарч ижил мэддэг штэ. Есүс бол зам. Хизээч мөрөхгүй. Ерөөсөө цэг шулуун. Есүсээр аврагдана гэсэн бол Есүсээр л аврагдана. Тэгээ энийг бол бас үнэн гэж ярьж штэ. Тэгээ энэ үнэн бол энэ зам ерөөсөө замын тэмдэг нь. Тэгээ бид нар энэ үннээс баруун тийш зүүн тийш хазаахгүйгээр явах тухай Библи бидэнд амар олон газар загсан. Ерөөсөө энэ за орж гарсан ч буцаад энэ зам руугаа орох хэрэгтэй шүү гэдэг л энэ аягүй чухал зүйл шүү дээ тийм ээ. Тэгээ эцэст нь энэ маш олон хүний амьдралд үнэхээр тэр амьд болгох тийм гайхамшигтай тийм боломж байна. Тэгвэл эсийн бүлгийн талаар яриад нэг үг хэлээд дуусгая. Эсийн бүлэг бол сүмийн нэг хэсэг, сүм гэсэн үг. Тэгвэл Христийн бие гэсэн үг. Тэгвэл та өөрийн бас хамрагддаг үйлчлдэг эсийн бүлэг чинь Есүсийн бие гэж бодож маш их нандин ариун хандах ёстой гэсэн утгатай. Тэгээд эцэст нь одоо Есүс яг энэ эсийн бүлгээр дамжуулж юу хийх гэж байгаад өөрийгөө өгөөд түнд бүр цагаа заруулж зарцуулдаг тий хөрөнгөө зарцуулдаг тийм нэгэн болоосоо гэж би таныг уриалж байна. Бурхан таныг ивэг амен. Бүгдээ хамтдаа эзний өмнө залбирцгаая.